Хатан Баатарын цэлмийн эр шиг хурц уулстай, харц аюушийн зөргийн элч шиг халуун нартай, Баатар зоригт Олзвайн нүд шиг тод нууртай, баруун Монгол түмний од шиг гялалзсан ховд байна. Алтайг даваад онгоц ниснэ, атрыг хагалаад трактор зүснэ, замыг товчлоод машин дүнгэнэн, жагцсан торгууд түмэн угтана. Үхрийн бөөр шиг алагхан хэрнээ, ихэрийн сэтгэлтэй ардан сайхан, талын цэцэг шиг яраач байдаг, холын цуутай хотон сайхан. Нутгаар ховд гүдгэр юм, нуураар ховд хотгор юм, нугасаар ховд баян юм, загасаар ховд элбэг юм. Утастай хөгжим уянгалаад ирнэ, усны долгио шиг бүжиглээд гарна. Буурлалтай анч хөдлөх шиг болно. Буян тоолон ч дуулах шиг санагдана. Зүрэн малан нутгаар дүүрэн, сайлсуан хувингаар дүүрэн, түмэн ардын төгс хүчээр төгөлдөр их хөдөлмөр авчирчээ. Хатан Баатарын цэлмийн эр шиг хурц уулстай, харц аюушийн зөргийн элч шиг халуун нартай, хүн ардын хөдөлмөрөөр ундаалгаж байгаа ховд байна. Хүч зоригийн дээжээр хүндлэгдэж яваа хот байна.